Охтуудаа, өнөөдөр дасгал ёстой гоё ярлаа тий. Харин тэглээ, ёстой гоё ярлаа. Охтуудаа, та нар боддоо. Бид нар Оросын холбооны улсын театр урлагийн факультетийн балетын ангийн охтууд гоё сонсогдож байгаа тий. Яа, яг вэ? Бид нар 4 жилийн дараа төгсөөд Монгол улстай бүжигчнэр очно гэж бодлоо. Энэ бол бидний мөрөөд. Ямар гоё юм бэ? Охтуудаа, манай бүжгийн багшаас гоё шүү тий. Тэгэлгүй яах вэ? Манай багш чи их сайн хүн штэ. Охтуудаа, Аа. бүжгийн багш гэснээс бүжгийн багш нэрээ инкрэлэнд оролцсон юм билээ. Яна. Хөөх. Үний юм уу? Харин тий. Хүшээ. Тэгвэл отгоо чи багшийг өөртөө татах арга зааж гисэн гэсэн чи үнэн үү? Зааж өглөө яах вэ? Би нэг ийм арга зааж гисэн байхгүй юу? Ямар? Эмэгтэй хүн чи ер нь хайр дурлалын төлөө тэмцэх ёстой шүү дээ. Тэгээд би муутай гэж худлаа хэлэнгүүтээ өөртөө татчих гэсэн байхгүй юу? Яг би нарыг чи өөрөө хэрэлж үтсэн байхгүй юу? Тийм. Харин тэгтээ бүтлгүүцээ нэг өдөр ирэхэд маргааш нь баригдаад хайсцсан шүү дээ. Яаж байгаа юм бэ? Хүш. Гэхдээ юу юм бэ л штэ? Инхрэлэн багштай ч хэцүү юм бэ л штэ. Харин тийм ээ. Хүй, алтраа ирч. Яасан? Хөөе, охтуудаа, багш ирж шүү. Сайн байцгаана уу, хүүхдүүд ээ. Оцоо гиди готой. Оцоо гиди готой. Ма сайн байна. Подъёмо, подъёмо чи, подъёмо. Ингээ багш мо багшийн подиум пенсэнд оржээ. За, хүүхдүүд ээ, анхааралтай, анхааралтай, анхааралтай. Юу юуг сургууль төгсөн шүү, ойлгож байна уу? Ойлгож байна уу? Мэргэжилтэй сайн байх хэрэгтэй шүү та нар. Ойлгож байна уу? Нэг мэтгэл дурсамж хичээл хийн. Ойлгож байгаа үстэй. Дурсамж хичээл яана одоо. Та нар чи анх юм жоохон жоохон нар орж ирж ирсэн шүү дээ. Та нар чи дөнгөж усанд оруулаад аа. Тэгээд юу вэ? Дурсамж хичээл одоо усанд оруулна гэсэн үг үгүй юу? Гүй байлгүй дээ, энэ том юм нар чи юу гэж тийм байх юм. Энэ анх алдармааг усанд оруулахад нэр хээ байнд оруулчихад хөл гарны уртыгээ наймаалж юм уу юу юм одоо захаас нэг угаахад захт нь очиход 30 минут болдог байсан шүү дээ. Энэ отгоо байна, бас нэг жижигхэн битэй жоохон хүүхд ирсэн. Усанд оруулаад уснаас гаргалуу яалаа бодож байгаад усаа асахад ёроолд нь байж идэг байсан шүү дээ. За, тэр мөх гэрлээ нэг том нүдтэй. Нүдээ аниа гэдэг тахт анихгүй. Нүд рүү саваа орох гээд нэг адил нүдээ анжихгүй. Хүчээр аниулахаар энэ хуугныхан даагцсан толгой дээр гараад ирдэг байсан шүү дээ. За, тэр оюун цав цагаан царайтай. Аль нь хөөши, аль нь оюунаа бүүм. Хагалж хагалж байгаа нэг хагарахгүй гаргаад ирэхээр оюунаа. Бас хөөхөө охтууд ирсэн шүү анх. Инкрил аав. За, та нар тэр инкрилэнд хэл одоо. Багшигаа эргүүлээд байгаа хайшин тэр ч одоо. Намайг эргүүлээд нь шүү дээ энэ чи. Ёстой сонин. За, нөгөөх нь ирж байна аа, ирж байна. Нэр нь гойтцсон энэ нэрээ. Яах гэдэг бэ? Энэнд очиж зогсолтоо чи. Би та надад таалагддаг штэ, багш. Тэглээч гэсэн игнэнд очиж зогс гэж байна би чамайг. Үгүй ээ, та яагаад намайг ерөөсө тоодгүй юм бэ? Ямар хэцүү юм бэ чи? Чи ядаж харалтай, ядаж биенийхээ пропорцийг харалтай чи. Хайш энэ хунгийн ажид болжмор зогсоод байгаа мó хайш. Игнэнд очиж зогс. А зүгээр яваач, хэн чамаа хун гэж харах юм бэ нэг. Мөстуул нүүж байгаа юм шиг л юм явах юм. За, хүүхдүүдээ, хэлний бэлтгэлдээ сайн суух хэрэгтэй шүү, ойлгож байна уу? Ялангуяа орос хэл. Ойлгож байгаа үстэй? За. Багшаа, би одоо анх ирснээ бодвол арай гайгүй болж байна орос хэлэндээ. За, болоо доо, болоо. Анх ирчээд амар том онигонд орсон шүү дээ. Дөнгөж ирчээ удаагүй хийжсэн чинь нэг орос хүн над дээр ирээд "Как тебя зовут" гэхгүй юу. Тэгэхээр би сандарсандаа хэлэхэг олдохгүй өөдөөс нь "Ажил дүрийн завод" гэж хэлээд онигонд орсон шүү дээ. Ингэж болохгүй шүү, хүүхдүүдээ. Хүүхдүүдээ, би танарт баярт мэдээ сонсгоё. Өнөөдөр бид нар ship дээр очино. Тэнгисийн дээд сургуулийн оюутнууд дээр очино. Гоё юм уу? За, тэгээд тэндээс найз залуутай болнууд, ялангуяа инкридэ чи. Ойлгож байна уу? За, анхаар хүүхдүүдээ. Оцоо гэдэг готоо багшийнхаа араас тэнгисийн дээд сургууль руу. Like a lazy ocean hugs the shore. Хой! Ухаанаа алдчих юм а бэлгүүнээ чи. Нэг л мэтгэд нэг жил өнгөрөх юм да. Бороо өнгөрөх юм аа. Москвагийн тэнгисийн дээд сургуулаа гэж. Найзуудаа, одоо энэ цугаараа төгсчөө заяа. Нутаг уцаад хөвсгөл далаад очиж шүү дээ. Ямар гоё. Хөвсгөл далаа чи ширэгцэн байл одоо яана. Юу гэнэ? Энэ айгүй гутран үзэлтэй. Тэгээд хөвсгөл далаад очиод Сүхбаатар хүлгээн жолоод оръё. Өө, Сүхбаатар чи төмрөө өгөнд өгсөн байвал яах вэ? Төгс. Төгсгөд 3хан жил үлдлээ дээ. 1095 оног үлсэх дээ. Чи болооч юу? Чи битээ ингэж хэл. За болооч гэсэн чи ч гэсэн өөрөө болоороо. Юу яасан гэж одоо тэр дээдлийн курсын атмаа ундармаа ихч байна. Ихч гэжтэй тэр чи ах гэж дуудах дуртай байлээ нэрээ. Тэгээ бид нарт тоож өгдөг байхгүй заяа. Гар өдөө өдөрсөн болно, бэлгүүнээ орчуулна. Чи хамт хэлж байгаа шүү. Хоёроо чи чи. Ямар ундрагч ээ? Намайг ихтэй чалч гинэ. Та дотор муу байна гинэ. Өчигдөр арх угаад эрүүжүүлэх тонцоо. Яаж яагаад эрүүжүүлэх тонцоо? Та гудамжаар явж исэн юм байна. Хинтээ явж исэн? Армян Костя сэрэг хоёртой явж илаа. Булан дээрээ гараад ирсэн байна. Баахан залуучууд гараад ирсэн. Шууд очиод нэг л бариад авсан байна. Барьж ангуудаа шууд хамарлуун зогсон байна. Хамраа майжж штэ өөш. Оо. Уучлаар тэгээ яасан. Тэгээ нөгөө залуучуудтай уулзсан цаанаас нь хоёр цагтаа гараад ирсэн юм. Шууд ундрагч шиг хөөгөөд ундрагч ганцаараа цутгаал нөгөө цагтаа нараас нь борохоо цахилгаан борохоо жад мад боо мо пууж мууж барьц араас нь хөөгөөд энэ талаас нь метроны бодрог хөөгөөд орсон. Энэ талаас нь хоёр цагтаа, энэ талаас нь метро, хоёр цагтаа нэгээс нь хөөгөөд эндээс метро шүү дээ. Харахгүй яриад байна уу юу? Уучлаарай. Батушка. Наашир. Чи гой залуу шүү. Чи надтай суу. Оо би найз охидоо штэ. Тэрийг хай. Сал. Надад өг. О тэгээгүй. Ингээд өг гинэ. Би чамд ганц л үг дөрүүлж өгнө шүү. Илүү чадахгүй. Хоёулаа хотын зах руу очиж амьдрна. Хэрвээ чамайг сайжраад сайд болох юм бол хотын төвд ирж амьдрээ. Чадахгүй бол ална. Цаашаа зогс. За өнөөдөр бүжигтэй гэж шүү. Ястай гоё. Бүжгэн дээр зодоо хийж болохгүй шүү. Бүжгийн багш нь янзын гоё залуу байдаг. Тэр нь минийх гинэ. Батушка байгаа штэ. Батушка запасанд байж гэж байна. Хөөх, октод ирлээ. Яач? When marimba rhythms start to play, dance with me, make me sway. Like a lazy ocean hugs the shore, hold me close, sway. Та яах гээд байгаа юм бэ? Нуу багадгийн чон шиг ямар сони юм бэ? Уучлаарай, би хүүхдүүдэд аваад ирлээ танилцуулах гээд. Оо за. За хүүхдүүдэд танилц. За одоо ёстой ингээд театрлагын дэд зургийн оюутнуудад бас нэг дуу бүжиг наадам нарийн байвал болно. Оо болж. За тэгээ бүгдээрээ бүжиглцгээе. Ордны бүжиг, ордны бүжиг. За ууг нь эрэхтэй нүрдэг юм да. За ёо та чи ямар амир уучлаарай. Ёо та чи одоо яагаад байгаа юм бэ? Чи байгаа мó энд одоо. Та яагаад надтай бүжиглэхгүй өөр хүнтэй бүжиглээ? Өөр энэ хүүхүүдээс нэгэнтэй бүжиглэж юм да. За ер нь болио, ер нь нэг партнерууд нь биш байна, болио ер нь. Өөр юм хийсэн дээр юм байна. Өөр юм хийцгээе хүүхдүүд. Багшаа. Тэгээд хэдүүлээ ингээ гой тоглоом тоглоё. Оо. Тоглоом. Зөв. Баг байхад тоглодог байсан тоглоом. Гой атом молекул. За анхааралтай. Би удирдах явуулна, анхааралтай. Атом Долоо, долоо. Гүл дээр хүүхдүүдээ, гүл дээр долоо. 1 2 3 4 5 6 7. 7. Та зүгээр хүүхдүүдийг зүгээр тоглоулаач. Хайш юм бэ даач. За анхааралтай. Атом 4. Дөрөв. За болоо дөрөв. 1 2 3 4. 4. Гэхдээ та авиасаараа тоглооч юм. Багшаараа тоглоод хайш юм бэ даач. Багш нь юм уу, ахлагч нь юм уу? За анхааралтай. Атом 3. Гурав. За манай сургууль театр урлагийн дөрөвсөн. Ёстой. Яса. Болооч гэж хүний олноор тоглохоо болооч та. 3. Болооч тэ юм чи. Хүний олноор тоглоод хайш юм бэ даач. Та одоо ямар сони ихч вэ? Дөрмээрээ тоглооч. Тийш. Энэ одоо юу вэ? Энэ бүхий сургууль муруултай шефлээд байна үгүй юу? Бээгүү над сургууль андуурсан. За тэр явах вэ, тэр явах вэ, тэр. За анхааралтай. Атом 2. Хоёр. За ингээ гүцээ. За яа. Энийг даахгүй. Энийг 150 тэл яаж даах юм? Хой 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 хой. Хой яана. Хоёр. Болооч тэ та одоо хүүхдүүдэд уг нь төрүүлээд урам өгчөөд уг нь зүгээр байсан шүү дээ. Та яах юм бэ? Энэ ямар сонин эрэгтэйлэг эмэгтэй өгш вэ? Яах гэх юм бэ? Би дасгал хийх гэж байна. Та цаашаа вэ яас. Хэцүү юм. Уучлаарай, та яах гэдэг юм бэ? Би дасгалтай байна. Ойлгож байна уу? Хогчин та нар заяа, хогчин заяа та нар. Яач вэ? Юу вэ харин ёстой харин. Яасан бэ? Юу яасан бэ гэж яадгийг. Танай ангийн хүүхдүүдийг чи би тэнд байхгүй болгосон за. Үгүй энэ ямар мангар юм. Яаж юм бэ? Хүүшээ яна хооронд нь хэлгээд холбогдсон байж тээ яаж? Чи ингэж болохгүй штэ чи. Үгүй яадлын дүрмээрээ тоглохгүй байгаа ч тээ. За, яв. Тэр үеийнхээ хүүхдүүдтэй очиж бай. Багш нэнд ажилтай байна. Үгүй та яагаад намайг ерөөсөө оншиж үздэг юм бэ? Үгүй яачаад байгаа юм бэ? Яачаад байгаа юм бэ? Би таныг инээлэх гээд хөгжөөх гээд зөндөл юм ярих юм. За. За яах вэ? Тэгээд яасан? Би ерөөсөө танд үннээ хэлье. Тэг хэлээч тэ яасан? Би муутай. Би муутай тэг эн чинь үзүүлээч. Үзүүлсэн. Тэгсэн чинь намайг нэгэн сарын настай гэж хэлсэн. Нэг сарын настай. Тийм ээ. Ямар аймар юм бэ? Өвчөнд шаналсан өнчин охин өрөвдөх сэтгэлээр шоу хийж хийсний тоо нас мөрдөсөр хуучны доо. Яагаад байгаа юм бэ чи одоо ямар зовлонтой юм бэ нэг хөөхөн шувуу шидэд яагаад байгаа юм бэ чи? Би танаас гуйч багш нэгэн сар та надад хань болчих л доо. Одоо би юу? Тийм ээ. Нэгэн сар штэ багш тэхүү. Чамд уу? Би танаас гуйч. За яг нэг сар шүү заа юу? За багш. Яг 30 хоног үз. Тэгнэ 30 л хоног. За тэрнээс илүү хонж навширваа чи зүгээр харин. Яг л 30 хоног шүү. Би бас амьдрал зохиомоор байна шүү. Ойлгож За байна уу? баярлалаа багш. Явъя гэж чи дагаад яваа. Хүүхдүүд юу гэж бодох юм тийм үстэй. Багштай загнуудаад явж юм шиг араас дагаад яв. Би яг 30 хоног хажиж чинь байна шүү мэдүү. За багш. Энэ өдрөөс хойш 3 жил өнгөрчээ. Земли. Александр, Александр. Найзуудаа 4 жил харамсан сум шиг өнгөрлөө дөө. Үшээ найзуудаа очиод цөмөрө холбоотой шүү за. Тэгнэ. Охтуудаа танай ангийн багш нөгөө инхрийл хоёр хайцсан. Нэр тэр хоёр. Үшээ манайха таад мэдээгүй юм уу? Инкилийн багш яар чинь гэрлээд олон хүүхэдтэй болсон шүү дээ. Хоорондоо сууц юм уу? Сууцсан штэ тэр хоёр бүр 3 охинтой болсон. Оо тийм үү. Хүүхдүүдээ за баяр хүргээ төгсөж байгаа гэсэн үү ямар гоё юм бэ та нар чи хөөш багш нь баг курс авсан шүү дээ дөнгөж нэгдүгээр курс за тэгээд захиа бичээрэй заяа одоо инкрил ирнэ инкрил нь дахиад сурж байгаа нэгдүгээр курст орсон инкрил марах олуулаа болсон инкрилээ олуулаа болсон бид нар өнөр яваарэ их олуулаа болсон шүү дээ за захиа бичээрэй баяртай байнгын хаяг Москва шүү. Ямар гоё юм бэ сая л орж исэн. Ингээд төгсчих гэж баяртай. Уг чи эднэртэйгээ байсан бол төгсчихгүй. Харин тийм ээ. Байсан бол гэж чиний нөгөө нэг Яасан? нэг сарын настай гэд 3 жилийн өмнө хэлсэн чи юу болсон бэ? Би бүр амьдрал дарагтаад бүр асуухаа мартчихаж. Үгүй нөгөө юу яахгүй юу? Би нэг сарын настай байсан. Харин тэгтэл та надад нэг насны жаргал бэлгэлсэн шүү дээ. За бас тэгж хэлж болох юм да. Ер нь тэгээд ч хүн гэдэг чинь хайр дурлалынхаа төлөө тэмцэх хэрэгтэй байдаг юм шүү дээ. Тепло проходит. Like a lazy ocean hugs the shore. Hold me close, sway. Та яах гэдэг юм бэ? Ноо гэдэг энэ чон шиг ямар сони юм бэ? Уучлаарай би хүүхдүүдэд аваад ирлээ танилцуулах гээд. Оо за. За хүүхдүүдэд танилц. За одоо ёстойгоо ингээд театр урлагийн дэд сургуулийн оюутнуудад бас нэг дуу бүжиг наадам нарийн байвал болно. Оо болшээ. За тэгээ бүгдээрээ бүжиглцгээе. Ордны бүжиг, ордны бүжиг. За ууг нь эрэгтэй нөрдөг юм да. За ёо та чи ямар амир уучлаарай. Ёо та чи одоо яагаад байгаа юм бэ? Чи байгаа мó энд одоо. Та яагаад надтай бүжиглэхгүй өөр хүнтэй бүжиглээ? Өөр энэ хүүхүүдээс нэгэнтэй бүжиглэж юм да. За ер нь болио ер нь нэг партнерууд нь биш байна болио ер нь. Өөр юм хийсэн дээр юм байна. Өөр юм хийцгээе хүүхдүүд. Багшаа, тэгвэл хэдүүлээ ингээ гоё тоглоом тоглоё. Оо тоглоом. Зөв. Баг байхад тоглодог байсан тоглоом. Гоё атом молекул. За анхааралтай. Би удирдах явуулна анхааралтай. Атом Долоо, долоо. Гүн дээр хүүхдүүдээ гүн дээр долоо. 1 2 3 4 5 6 7. 7. Та зүгээр хүүхдүүдийг зүгээр тоглуулаач. Хайш юм бэ даач. За анхааралтай. анхаар. Атом 4. Дөрөв. За болоо дөрөв. 1 2 3 4. 4. Гэхдээ та авиасаараа тоглооч юм. Багшаараа тоглоод хайш юм бэ даач. Багш нь юм уу ахлагч нь юм уу? За анхааралтай. Атом 3. Гурав. За манай сургууль театр урлагийн дөрөвс. Ёстой. Яса. When we sway, I go. Болооч ээ гэж хүний олноор тоглохоо болооч ээ та. 3. Болооч дээ энэ ч одоо хүний олноор тоглоод хайш юм байдаг чи. Та одоо ямар сони ихч вэ? Дүрмээрээ тоглооч. Тийш. Энэ одоо юу вэ? Энэ бүхийн сургууль мруултай шефлээд байна үгүй юу? Үгүй над сургууль андуурсан. За тэр явах вэ? Тэр явах вэ? Тэр. За, гаралтай. Атом 2 2. За ингээ гүцээ. За, яа. Энийг даахгүй. Энийг 150 тэл яаж даах юм? Хой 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 хой. Хой яана. 2. Болооч дээ та одоо хүүхдүүдэд уган төрүүлээд урам өгчөөд уган зүгээр байсан шүү дээ. Та яах юм бэ? Энэ ямар сонин эрэгтэйлэг эмэгтэй өгш юу? Яах гэх юм бэ? Би дасгал хийх гэж байна. Та цаашаа бай яас. Хэцүү юм. Уучлаарай та яах гэдэг юм бэ? Би дасгалтай байна. Ойлгож байна уу? Хогчин та нар юу? Хогчин заа юу та нар? Яач вэ? Юу вэ харин ёстой харин. Яасан бэ? Юу яасан бэ гэж яадгийг. Танаа ангийн хүүхдүүдийг чи би тэнд байхгүй болгосон за. Үгүй энэ ямар мангар юм. Яаж юм бэ? Хүүшээ яна хооронд нь хэлгээд холбогдсон байж тээ яаж? Үгүй чи ингэж болохгүй шүү дээ чи. Үгүй яадгийг дүрмээрээ тоглохгүй байгаа ч дээ. За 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 яв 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 яв. Тэр үеийнхээ хүүхдүүдтэй очиж бай. Багш нэнд ажилтай байна. Үгүй та яагаад намайг ерөөсөө оншиж үздэггүй юм бэ? Үгүй яаж чад байгаа юм бэ? Яаж чад байгаа юм бэ? Би таныг инээлэх гээд хөгжөөх гээд зөндөл юм ярих юм. За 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 за. За яах вэ яах вэ яах вэ? Тэгээд яасан юм? Би ерөөсөө танд үннээ хэлье. Найзуудаа одоо энэ цугаараа төгсчөө заяа. Нутаг уцаад хөвсгөл далаад очиж шүү дээ. Ямар гоё. Хөвсгөл далаа чи ширэгцэн байвал одоо яана. Юу гэнэ? Энэ айгүй гутран үзэлтэй. Тэгээд хөвсгөл далаад очиод Сүхбаатар хүлгээн жолоод оръё. Өө хөш Сүхбаатар чи төмрөө өгөнд өгсөн байвал яах вэ? Төгсгöd 3хан жил үлдлээ дээ. 1095 оног үлсэхэндээ. Чи болооч юу? Чи битээ ингэж хэл. За болооч гэсэн чи ч гэсэн өөрөө болоорой. Юу яасан гэж одоо тэр дээдлийн гүрсийн атман ундармаа ихч байна. Ихч гэжтэй тэр чи ах гэж дуудах дуртай байлээ нэрээ. Тэгээ бид нарт тоож үг дуугарахгүй заяа. Гар өдөө өдгсөн болно, бэлгүүнээ орчуулна. Чи хамт хэлж байгаа шүү. Тавлаач чи чи. Ямар ундрагч вэ? Намайг ихтэй чалч гинэ. Та дотор муу байна гинэ. Өчтөр арх угаад Ирүүлжүүлэх тонцоо. Яаж яагаад ирүүлжүүлэх тонцоо? Та гудамжаар явж исэн юм байна. Хинтээ явж исэн? Армийн Костя сэрэг хоёртой явж илаа. Булан тойроо гараад ирсэн байна. Баахан залуучууд гараад ирсэн. Шууд очиод нэг л бариад авсан байна. Барьж ангуудаа шууд хамарлуун зогсон байна. Хамраа майжж штэ өөш. Оо. Уучлаарай. Тэгээ яасан? Тэгээ нөгөө залуучуудтай уулзаж цаанаас нь 2 цагтаа гараад ирсэн юм. Шууд ундраг шиг хөөгөөд ундрагч ганцаараа цутгаал нөгөө цагтаа нараас нь борохоо морохоо захилгаан борохоо морохоо жад мад боо мо пууж мууж барьц араас нь хөөгөөд энэ талаас нь метроны бодрог хөөгөөд орсон. Энэ талаас нь 2 цагтаа энэ талаас нь метро 2 цагтаа энэс нь хөөгөөд эндээс метро шүү дээ. Харахгүй яриад байна үгүй юу? Уучлаарай. Батушка. Наашир. Чи гой залуу шүү. Чи надтай суу. Оо би найз охидоо штэ. Тэрийг хай. Сал. Надад өг. О тэгээгүй. Ингээд өг гинэ. Би чамд ганц л үг төрүүлж өгнө шүү. Илүү чадахгүй. Хоёулаа хотын зах руу очиж амьдрна. Хэрвээ чамайг сайжраад сайд болох юм бол хотын төвд ирж амьдрээ. Чадахгүй бол ална. Цаашаа зогс. За өнөөдөр бүжигтэй гэж шээ. Ястай гоё. Бүжгэн дээр зодоо хийж болохгүй шүү. Бүжгийн багш нь янзын гоё залуу байдаг. Тэр нь минийх гинэ. Батушка байгаа шүү дээ. Батушка запасанд байж гэж байна. Хөөх, октод ирлээ. Яач? When marimba rhythms start to play, dance with me, make me sway. Like a lazy ocean hugs the shore, hold me close, sway. Та яах гэдэг юм бэ? Нуу гэдэг энэ чон шиг ямар сони юм бэ? Уучлаарай би хүүхдүүдэд аваад ирлээ танилцуулах гээд. Та оо за за. За хүүхдүүдэд танилц. За одоо ёстой гоё. Ингээд театр урлагийн дэд сургуулийн оюутнууд бас нэг дуу бүжиг наадам нарийн байвал болно. Оо болшээ. За тэгээ бүгдээрээ бүжиглцгээе. Ордны бүжиг, ордны бүжиг. За ууг нь эрэгтэй нүрдэг юм да. Гэж шээ. Ястай гоё. Бүжгэн дээр зодоо хийж болохгүй шүү. Бүжгийн багш нь янзын гоё залуу байдаг. Тэр нь минийх гинэ. Батушка байгаа шүү дээ. Батушка запасанд байж гэж байна. Хөөх, октод ирлээ. Яач? When marimba rhythms start to play, dance with me, make me sway. Like a lazy ocean hugs the shore, hold me close, sway. Та яах гэдэг юм бэ? Нуу гэдэг Бөмбөгийн чон шиг ямар сони юм бэ? Уучлаарай, би хүүхдүүдэд аваад ирлээ танилцуулах гээд. Оо, за. За, хүүхдүүдэд танилц. За, одоо ёстойгоо ингээд театр урлагийн дэд сургуулийн оюутнуудад бас нэг дуу бүжиг наадам нарийн байвал болно. Оо, болж. За, тэгээ бүгдээрээ бүжиглцгээе. Ордны бүжиг, ордны бүжиг. За, ууг нь эрэгтэй нүрдэг юм да. За, ёо, та чи ямар амир. Уучлаарай. Ёо, та чи одоо яагаад байгаа юм бэ? Чи байгаа мó энд одоо. Та яагаад надтай бүжиглэхгүй өөр хүнтэй бүжиглээ? Өөр энэ хүүхүүдээс нэгэнтэй бүжиглэж юм да. За, ер нь болио, ер нь нэг партнерууд нь биш байна, болио юм. Өөр юм хийсэн дээр юм байна. Өөр юм хийцгээе, хүүхдүүд. Багшаа, тэгвэл хэдүүлээ ингээ гоё тоглоом тоглоё. Оо. Тоглоом. Зөв. Баг байхад тоглодог байсан тоглоом. Гоё атом молекул. За, анхааралтай. Би удирдах явуулна, анхааралтай. Атом Долоо, долоо. Гүн дээр хүүхдүүдээ, гүн дээр долоо. 1 2 3 4 5 6 7. 7. Та зүгээр хүүхдүүдийг зүгээр тоглуулаач. Хайш юм бэ даач. За, анхааралтай. Атом дөрөв. Дөрөв. За, болоо, дөрөв. 1 2 3 4. 4. Гэхдээ та авиасаараа тоглооч юм. Багшаараа тоглоод хайш юм бэ даач. Багш нь юм уу, ахлагч нь юм уу? За, анхааралтай. Атом гурав. Гурав. За, манай сургууль театр урлагийн дөрөвсөн. Ёстойгоо. Яса. Болооч ээ, хүний олноор тоглохоо болооч ээ та. 3. Болооч дээ энэ ч одоо хүний олноор тоглоод хайш юм бэ даач. Та одоо ямар сони ихч вэ? Дөрмээрээ тоглооч. Тийш. Энэ одоо юу вэ? Энэ бүхий сургууль мруултай шефлээд байна үгүй юу? Үгүй, над сургууль андуурсан. За, тэр явах вэ, тэр явах вэ, тэр. За, анхааралтай. Атом хоёр. Хоёр. За, ингээ гүцээ. За, Хоёр. Энийг даахгүй. Энийг 150 тэл яаж даах юм? Хой, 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 хой. Хой, яана. Хоёр. Болооч дээ та одоо. Хүүхдүүдэд уг нь төрүүлээд урам өгчөөд уг нь зүгээр байсан шүү дээ. Та яах юм бэ? Энэ ямар сонин эрэгтэйлэг эмэгтэй өгш вэ? Яах гэх юм бэ? Би дасгал хийх гэж байна. Та цаашаа вэ яас. Хэцүү юм. Уучлаарай, та яах гэдэг юм бэ? Би дасгалтай байна. Ойлгож байна уу? Хогчин та нар заяа, хогчин заяа та нар. Яач вэ? Юу вэ харин ёстой харин. Яасан бэ? Юу яасан бэ гэж яадгийг.